8-нд үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөр ухаа худаг гашин сухатын чиглэлд нарийн төмөр зам тавих асуудлыг Energy Resource компани оруулжээ. Үндэсний аюулгүй байдлын зөвлөл уг асуудлыг тал талаас нь хилэлцээд хэд хэдэн үндэслэлээр буцаасан байна. Энэ бүсэд Монголын эдийн засгийг бүхэлд нь авч явах чухал ордууд байгаа учраас замын чиглэл, төмөр царэг стандартын асуудлыг маш нарийн судлаж, урд хойд хөрштэй харилцан тохиролцож байж үндэслэлээ гарган танилцуул гэсэн үргийг төсөл санаачлагчдад өгсөн байна. Гэтэл тэд өгөгдсөн үргийг шийдэлгүй, үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөр хилэлцүүлэлгүйгээр олон төмний хяналтаас далдуур, улсын хурлын сонгуулийн өмнөхөн өнөөх төмөр замыг тавих эрхийг олгох засгийн газрын тогтоол гарчээ. Энэ нь аж ахуйн үйл ажиллагааны тусгай зөвшөөрлийн тухай хуулийг ахин ноцтойгоор зөцсөн хэрэг байлаа. Учир нь хуулинд тусгай зөвшөөрлийг олгох үйл ажиллагаа ил тод байна гэж заасан байдаг. Гадны ашиг сонирхлыг илэрхийлэгч Energy Resource гэдэг нь юун компани юм бэ? Энэ бол сүүлийн 10 жилд Монголд явагдсан бүх тендерт элдв аргаар ялж занжилсан MCS гэх компани болон Хятадын уул уурхайн төрийн өмчит Шинхуа Энержийн хамтарсан хөрөнгө оруулалттай аж ахуй нэгж ажээ. Тендер бол татвар төлөгчдийн мөнгөөр хэрэгждэг захиалга. Ард түмний мөнгийг аваад ард түмний эсрэг ашиглаж байна. Монголын 14 олигарх ард түмний хөрөнгөөр хайгуулна хийгдэж нөөцөн тогтоогдсон ордыг гартаа оруулсан байсныг шудраг иргэдийн шаардлага шахалтаар төрд буцаан авсан билээ. Energy Resource гэдэг тухайн үед нэг олигархтай компани гарч ирчихсэн. Тэр үеэс манай хөдөлгөөнөөс асуудал тавьж тухайн үед 100% авцсан байсныг бол улсад бол 99.96% буцааж өгсөн шүү дээ. Энэгээр бол тодорхой улс төрчд бол тоглолцсан юм. Гэвч тэд элдв арга хэрглэсээр уг ордын 4% буюу хамгийн их нөөцтэй ухаан хөдлөгийн хэсгийг өөрсдөө үлдээж чадсан юм. Нөөц нь 400 сая тонн гэгдэж байгаа энэ хэсэгт тэд 4 сая долларын хөрөнгө оруулсан гэдэг чинь энэ нь аудитын үнэлгээгээр нотлогдоогүй байгаа. 23 тэрбум 200 сая долларын орлогыг тэд ухаан хөдлөгийн лицензээр олох гэж байна. Бүр багаар тооцоод 1 тонн нүрсийг 1 доллар гэж бодоход л тэд оруулсан хөрөнгнөөсөө 400 сая дахин их орлогыг ард түмний баялгаас завших гэж байна. Үндсэн хуулиар газрын доорх баялаг бүх ард түмнийх гэж заасан учраас ухаан хөдлөгт бүх нүрсний нөөц нь ард түмний эрх ашигтл үйлчлэх ёстой. Гэтэл одоогоор Монголын хамгийн баян гэгдэж байгаа 4 хүний мэдэлд очичход байна. Тэд нүрс зарсангүйгээд өлсөх хэмжээний хүмүүс биш. Гэтэл бусдын амлаж буй асар их мөнгөний төлөө яарч чадхан улаарахта ард улсын эрх ашигийг огтхонч бодохгүй байна. Төрд байгаа албан тушаалтнуудыг өөрсдийн зорилгодоо урвуулн зүтгүүлж байна. Energy Resource-ыг эзэмсэж буй дөрвөн баянд хандан улс орныхоо эрх ашигийг бодож үзсэн үү гэсэн асуултанд тэд бидэнд тэр хамаагүй. Бид ашигын төлөө л явдаг гэж хэнийг ч үгүй хариулж байжээ. Хэрвээ тэд асуудалд ингэж хандаж байгаа бол ард улсын эрх ашигийн төлөөлөл болсон төр та нарын эрх ашиг бидэнд хамаагүй гэж хариулах хэрэгтэй. Одоо бүгд энэ бидний амьсгалж байгаа агаар, ус, ой, мод, газар дарах хэрэгцээлэгч нар төмний өмч төрийн мэдлэг гэсэн үндсэн хуулийн заалт юм шүү дээ. Эцсийнхээс бол тэр Energy Resource-ийн бизнес сонирхлыг бид хүндэтгэн. Гэхдээ тэр сонирхол нь зөвхөн Монгол улсын сонирхлын хэсэг байсан тохиолдол бид зөвшөөрнө шүү дээ. Түүнээс тэр хүн чинь саран дээр амьдарч байгаа хүн биш. Тэр бол Монгол улсын хэсэг. Тэгэхээр бид бол хэлнэ. Ямар ч Монголын компани нүүрс ашиглаж болноо, чөлөөтэй хайж болно, олж болно. Гэхдээ энэ бол Монгол улсын одоо Монголын командын хэсэг байгаад тал зөвшөөрнө. Түүнээс дураараа төмөр зам тавиал, дуртай газараараа яваал гэж ингэж болохгүй. Ер нь ч бол дэлхийн хүн төрөлхтний дүрм тим штт. Түр хувийн хэмжлийн ажлыг юуны өмнө заагж хамтын ажиллагааны хамгийн оновчтой зах зээлийн үндэс суурьтай шийдлийг олж тодорхойлох нь зүйтэй юм аа. Монгол улсын язгуур эрх ашиг, Монгол төрийн бодлого гэдэг гэл зүйлийг нэг номер тавьж хамгийн дээд зэргээр одоо энийг хүндэтгэж энэний дагуу л ажил явуудах хэрэгтэй. Нүрсээ би дураараа зөвнө. Түүхээр нь гарганаа. Энэ чинь бас тодорхой хэмжээгээр хязгаартай. Яг түүхээр гаргаж болно. Тэгвэл нийтийн эрх ашиг хохироосон хохирлоо тэр хүндэтгэх хэрэгтэй. Товчоор хэлвэл түүхээр гаргасныхаа өндөр татврыг төлөх хэрэгтэй. Муу юм уу? Энэ чинь улс орны мөхөлдөж ирж байна шүү дээ. Эдүс бүгд төрийн хэсэг гэмт хэрэгтэй гэж таашаа нэрлж болно. Энэ Монголын төрийг сүйтгэж байна. Монгол улсын тусгаар тогтнол аюул занд учруулж байна энэ нөхцөд. Ерөөсөө үндэсний аюулгүй байдал занд хилдэг хоёр хүчин зүйл байдаг. Нэг нь гадаад хүчин зүйл, нөгөөх нь дотоод хүчин зүйл. Сүүлийн 20 жил манай гадаад хүчин зүйл маш сайхан байсан. Энэ байдлыг ашиглаад би дотооддоо бэхжиж чадаагүй. Тэр байтугай одоо дотоод хүчин зүйл нь Монгол үндэсний аюулгүй байдалд нөлөөлж байгаа гол хүчин зүйл болчиход байна.
дотоодын эрх мэдлүүдийг гаргаж байгаа шийдвэр нь үндэсний аюулгүй байдал занл хэлж эхэлсэн. Дотоодын эрх мэдлүүдийг гаргаж байгаа шийдвэр нь тусгаарч тогтнолоо худалдаж эхэлсэн. Өвөг дээдсээс уламжилж авсан энэ газрын хэвлэлийн баялаг, энэ байгалийн баялагийг тухайн улс төрийн өндөр түвшинд байгаа нэг 5-6 юм уу, эсвэл 20-30 хүнийг баяжуулахын тулд явах юм бол энэ өөрөө дампуу ажил бол. Ийм дамжаад хэрвээ юм цөөх хүмүүсийг баяжуулах ажил явагдах юм бол буцаагаад манай тусгаар тогтнолыг гадныхан маш хямдхан үнээр худалдаж авахыг аюул нүрэлчээд байгаа юм аа. Хятадууд ухаа хутгийн замыг татсан тохиолдолд 1 тэрбум долларын өртөгтэй гэрээ хийхээр энержи ресурс дамжжээ. Үүнээс 300 сая долларыг бэлэн өгөхөр болсон байна. Ийм хэмжээний мөнгө нь Монголын улс төрийг орвонгоор нэргүүлж залуурдахад хангалттай мөнгө гэдгийг тэнэг хүнч ойлгоно. Energy Resource гэх энэ компани улсынхаа хуулийг удаа дараа зөрчин үндэсний эрх ашиг ард түмний тусыг умартан ингэж зүтгэхийн учир нь юунд байгаа юм болоо? Гадаадын үйл хөдлөх хөрөнгийн мэдээллүүд шинжээчний дүгэлтээс үзэхэд MCS компани Хятадын Хонконгийн Кэри Групт асар хэмжээний өртөө ажээ. Энэ өрний зарим хэсэг нь тухайлбал Улаанбаатарын төвд баригдсан аварга том шилэн барилга муу зайл гэсэн англилд орж өр барагдуулах албан шилжих дээрээ тулаад байгаа юм байна. Асуудлын учиг энд байж. Тэдний энэ байдлыг хятадууд овжин ашиглаж байна. Эсвэл анхнаасаа ийм байдалд сэм оруулах ажиллагаанд татан оруулжээ. Маш хурдан усан түүхэдэг авахын тулд энэ бүлэг улсуудыг 10 жил улс төрийн давтсан дээр доктортой байхын тулд маш их авилга хэлэх хуулийг өгөх болцоо нэгдэж байна. Тэгээд хоёрдугаарт нь бол манай иргэдийн өнөөдрийн байдлаа юм ядуу улам юм боловсрох өөртөө боловсрох болцоог нь болохгүй өөртөө амьдрах болцоог нь болохгүй ингэж ядуу байх тусмаа хоёр цаг их гарч эндээсээ болоод бид нийт төрөө ер нь бол 20 жилийн дараа тусгаар улс байх уугүй юу гэдэг асуудал яригдчих магадгүй. Уудны цорхоо нөхгүй энд лөө ямар ч алт мөнгө гэдэг цорхоогод л урсаад байна. Тэр цорхоо нь юу юм бэ гэхэл Монголын төрийн бодлогогүй байгаа байдал юм. Монголын төр өөрөө эдийн засгийн хөгжлийн концепцээ тодорхойлж чадаагүй юун дээр шуурлаж эдийн засгийг